Сайн бацхан уу? Монголын хөгжил судлалын төв, бизнесийн амжилтын төлхөөр болон санхүүгийн засгийн дээд сургуулийн хамтарсан аймаг сумдын бэлчээр ашиглагчдын холбоог чадахжуулах төслийн зайны сургалтын хичээл эхлэхэд бэлэн боллоо. Энэхүү сургалтыг явуулахад дэмжлэг үзүүлсэн Швейцарын хөгжлийн агентлаг ногоон алт төслийн хамт олонд талархлаа илэрхийлж байна. Өнгөрсөн хичээл болох төрийн бүс байгууллагын эрх зүйн үндэс ба нийгмийн хариуцлага сэдв сургалтын ялагч болж 100 мянган төгрөгийн шагнал хүртсэн оролцогчдоо баяр хүргэж оролцогчдод боломж байгаа гэдгийг дахин сануулъя. За энэ удаагийн хичээлээр та бүхэнд манлайлалын талаар ойлголтыг өгөх болно. Хичээлээр манлайлалын онол, манлайлалын хандлагын тухай ойлголт болон төрийн бүс байгууллагын олон тат манлайлалыг хэрэгжүүлэх боломж нөхцөлийг хэрхэн тодорхойлох болон манлайлагч түүний арга барил, манлайлах ур чадварыг хөгжүүлэх талаар мэдлэг олж авахд оршино. Үүний тулд суралцагчдаа видео хичээлийг бүрэн гүйцэд анхааралтай үзэх, аудио хичээлийг бүрэн гүйцэд сонсох, нэмэлт унших материалыг уншиж судлах, эдгээрээс олж авсан онлайн мэдлэг тулгуурлан бие даалтын ажлыг цаг хугацаанд нь хийж гүйцэтгэх ёстой гэдгийг анхааруулж байна. Өнөөдөр Монгол улсад бүртгэлтэй төрийн бүс байгууллагын 6000 орчим төрийн бүс байгууллага байгаагаас ердөө 1000 хүрэхгүй идэвхтэй үйл ажиллагаа явуулж байгаагаас харахад эдгээр нь чадахчиж, хөгжиж, сайн манлайлагч болон сайн менежменттэй байх нь ямар их чал бүгдэлтэй болох нь харагдаж байна. Бидний хамтран ажиллаж буй багс бахыг хөгжил дэвшлийн шатанд хүрэхийн тулд олон манлайлагч шаардлагатай бөгөөд энэхүү хичээлээр бид манлайлалын чиглэлээр тодорхой мэдээллийг хүргэж байна. Ямар нэг ажил хийхэд хойсоохгүй одоо гэж зүтгэж орайлж явах манлайлал. Манлайлах одоо нэг төрлийн удирдагч удирдлага. Гэхдээ манлайл гэдэг нь удирдлагаас жоохон миний хувьд одоо ойлгохдоор ялгаатай нь гэвэл удирдлага бол удирдан чиглүүлэх. Гэтэл манлайл бол бусдыгаа үлгэрлэн дуурайж үлгэрлэн дагуулах тийм одоо чадварын хувьд арай онцгой хүн болов. Манлайлал яг хүүхний манлайлал гэж байж болно, байгууллагын манлайлал гэж байж болно. Тэгээд манлайлалыг хүүхнийхээс авах юм бол нэг төрмөл манлайлал нэтрийг л бас дотроо явна л да. Манлайлал гэдэг маань хэсэг одоо хүмүүсийн дунд идэвхтэй одоо тэр маань бусдад нөлөө үзүүлж чадах үс тийм ажиллаж буюу өөрийнхөө одоо байж байгаа орчиндөө бусдаас илүү байхыг л манлайлал. Манлайлал барын сүлээснээс батх нийтлэг бол гэдэг чинь юмны төрөнд л ирнэ. Танай төрийн бүс байгууллагт сайн манлайлагч байгаа юу? Би өөрөө манлайлал гэдэг бол одоо бусдаасаа одоо илүү тэр хүмүүсийнхаа итгэлийг олсон тэр хүмүүстэй хөндлүүлдэг одоо нөгөө хамт ажиллаж байгаа гэх юм уу одоо нэг мэдээлэл түгээхэд тэрийг нөгөө арай илүү бусад хүмүүстэй ингэ мэдээлэл түгээх чадвартай. Танай төрийн бүс байгууллагад сайн манлайлагч хүн бий юу? Манай төрийн бүс байгууллага гэхээр одоо баахан ахлагч нарыг тодорхойлвол манад бол олон манлайлагч байгаа л та. Тэгэхээр манлайлагч гэдэг чинь ерөөхдөө бол нөгөө бусдад нөлөөлөх чадвартай. Одоо хүн бүрдээ байгууллага өөрийн гэсэн зорилго зорилттой байдаг. Тэрэнд нь хүрэхэд нь бол тэр хүмүүсийг өрөөлөн дууддаг. Одоо тэр нөлөөлж чадах тийм л одоо удирдагчийг манлайлагч гэж нэрлэж байгаа шүү. Тэгэхээр манай одоо бүх сумын бэлчээр ашиглагчдын холбооны тэргүүн аймгийн холбоо бүгдээрээ л манлайлагч. Манлайлал нэгэн жишээг авч үзье. Шигүү ургасан өндөр хулстай ширэнгэн ойн дундуур хэсэг хүмүүс зам гарган урагшилж байна гэж бодъё. За нэг хэсэг нь хадуур барин хулсыг хярхан зам гаргах бөгөөд тэднийг үйлдвэрлэгчид гэж нэрлэдэг. Үйлдвэрлэгч буюу бүтээгчид. За нөгөө хэсэг нь тэдний ардаа мохсон хадуурыг нэрлээд булчингийн хүчин чадлаа сайжруулах төсөл хөтөлбөр боловсруулаад богино хугацаанд яаж хадах вэ гэдэг арга техник боловсруулж байгаа. За энэ хүмүүсийг бол мэдээч менежерүүд гэж нэрлэдэг. За харин тэр хавийнхаа хамгийн өндөр ургасан модон дээр авирч гараад
бишээ. Бидний явах ширэнгэн өөр зүгт байна. Чиглэлээ өөрчилгээл хашгирж байгаа нэг хүн байна гэнэ. Энэ хүн бол манлайлагч юм. Тэгэхээр манлайлагч гэдэг нь манлайлал нь дагуулах, удирдах, чиглүүлэх гэсэн утга агуулга бөгөөд аливаа манлайлал агуу их нээлт хөгжлийн шийдлүүдийг бүтээгээ зогсохгүй нийгмийн оюун санаа бүтээл сэтгэлгээнд асар их эрч хүч, энерги өгч байдгаараа онцлог юм аа. За манлайлалын талаар олон хүн судалсан байдаг. Манлайлал бол ерөнхийдөө судалгааны гол талбар гэж хэлж болно. За судлаач Том Педерсийн тодорхойлсноор манлайлал гэдэг нь алсын хараа, урам зориг, итгэл найдвар, тууштай чанар, анхаарал тавих бүхий л төвшингийн хүмүүсийн урамшуулах, бэлтгэх, дасгалжуулах, аливаа ажил хэрэгж байдлаар хандах явдал болно гэж тодорхойлсон байдаг юм байна. За өөрөөр хэлэх юм бол одоо байгууллага, хамт олон бүлэг хүмүүсийн өмнө тавигдсан зорилтыг биелүүлэх, зорилгоо хэрэгжүүлэх, тодорхой үйл ажиллагаа, үйл явцыг манлайлал гэж нэрлэдэг байна. Манлайлал нь бол дотроо заягдмал болон хувь хүний зан үйлд суурилж бий болсон олдмол гэж хоёр янз байдаг байна. Заягдмал манлайлал нь мэдээч хэрэг манлайлал нь заягдмал болон төрөлхийн шинж чанартай байдаг. Заягдмал манлайлал нь бол төрөлхийн манлайлал шинж чанартай бас байдаг байна. За ямар нэг онцгой нөхцөл байдал үүссэн тохиолдолд манлайлагчид аяндаа төрөх тохиолдолд төгөөмөл байдаг. Түүхэн жишээнээс авч үзэхэд Чингис хаан байна, Гитлер байна, Черчилль байна, Махатма Ганди байна. За энэ талаар Томас Карли бол агуу манлайлагчдын онол гэдэг бүтээлдээ дурдсан байдаг юм. За заягдмал манлайлагчийн шинж чанар юу вэ гэж оюун ухааны болон хувийнхний онцлог чадвартай, өөртөө итгэлтэй, шийдвэр гаргах чадвартай, шинэлэг, санаачлагч, тогтсон, үнд зүйлтэй, удирдан чиглүүлэх чадвартай байдаг байна. За хувь хүний зан үйлд суурилсан манлайлал гэдэг нь юу вэ гэхээр за хувь хүний зан үйлд суурилсан манлайлалын толгуур үзэл санаа манлайлагч төрдөггүй харин үүсч бий болдог. Энэ бол заягдмал биш гэж үздэг байна. Энэ хүн өөрийн зан үйлээр дамжуулан манлайлалд суралцдаг гэсэн үг юм. Сулгааны явцад нэр нөлөө бүхий манлайлагчдын тодорхой хугацаанд тодорхой зан үйлд суралцсан нь ямар амжилтанд хүрэхийг бас тогтоосон байдığım байна. Хувь хүний зан үйлд тулгуурсан манлайлалын төрлүүдэд захирангуй хэлбэрийн манлайлал гэж байна. Ардчилсан хэлбэрийн манлайлал гэж байна. За чөлөөт хэлбэрийн манлайлал гэж гурван үндсэн төрөлд хуваадаг юм байна. За захирангуй эрдлийн манлайлал нь бол илүү хатуу хяналт тавьдаг байх. Манлайлагч нь өөрөө бие даан шийдвэр гаргадаг юм байна. Ардчилсан хэлбэрийн манлайлалд нь гишүүдийн оролцоог хангадаг, хамтын шийдвэр гаргадаг. За чөлөөт хэлбэрийн манлайлалд бол ер нь манлайлагчийн тухайлсан үйл ажиллагаа байдгүй юм ерөнхийдөө чөлөөт салан задгаа гэсэн ойлголттой байна. За нөхцөл байдлын онол гэж бас байдаг юм байна. За энэ болохоор одоо тулгуур үзэл санаа бол тодорхой нөхцөл байдал манлайлагчдад бий болох үндсэн нөхцөл байдал юм. Нөхцөл байдал бүр ялгаатай. Манлайлал манлайлагчийг шаарддаг. Манлайлагчид бол тухайн нөхцөл байдал тулгуурлан тохируулан өөрийн арга барилыг өөрчлөх чадвартай байх нь амжилтанд хүрэх болно гэж үздэг юм байна. За манлайлалын талаар бусад онолууд байдаг юм байна. Амиа хичээсэн манлайлалын хувьд бол харилцан солилцох буюу би чамд чи надад гэсэн хэлбэрээр өрнөдөг. Манлайлагчид нь өөрийн дагсан хүмүүсийн хэрэгцээг хүлээн зөвшөөрч нэг хэрэгцээг нөгөө хэрэгцээгээр орлуулахыг хичээдэг. Манлайлалыг бол амиа хичээсэн манлайлал гэж үздэг юм байна. За бусдыг хичээсэн манлайлал нь бол харилцан бие биенийхээ өсөл төвшлийг зарчимд үндэслэдэг. Манлайлагч нь дагагчаа өөрийгөө илэрхийлэх, ухамсарлах, хүнд итгэх, хамт олонд харьяалагдах зэрэг хэрэгцээгээ хангахад нь урам зориг өгдөг онцлогтой юм байна. За манлайлал болоод менежмент.
манлайлал гэдэг нь бол зөвхөн зөв үйлийг хийх, хэрэгжүүлэх үйл явцаар илэрхийлэгддэг. За менежмент нь бол альва зүйлийг зөв хийж хэрэгжүүлэх. Тэгэхээр энд бол онцлог зүйл нь болохоор манлайлал бол зөв үйлийг хийн. Менежмент нь альва зүйлийг зөв хийн. Зөв хийн гэдэг нь юу гэсэн үг вэ гэхээр урдаас төлөвлөсөн ажлын төлөвлөсөн төлөвлөгөөний дагуу хийхийг хэлнэ. Манлайлал бол манлайлалын хувьд зөв үйлийг хийнэ гэдэг нь зөв гэж бодож байгаа зүйлээ ямар ч эргэлт боцолтгүйгээр өдөрт нь чиглүүлэхийг манлайлал гэж үздэг юм байна. За манлайлал нь бол ирээдүйд чиглэсэн өөрчлөлтийг бий болгох, нийтлэг үнэт зүйл бий болгох, хүмүүстэй дотн харилцаа тогтоох, хувийн чадвараа ашиглах явдлыг бол манлайллын хамгийн чухал тэрглүүр гэж авч үздэг юм байна. За менежментийн хувьд болохоор одоо болж байгаа үйл явдалд гол анхаардаг. Яг нь төлөвлөгөөн дээр суралж хийгддэг учраас одоо юу болж байна, цаашаа яах вэ гэдэг юм дээр анхаардаг. Эрх мэдлээ бэхжүүлэх, бодлого дүрм журмыг хэрэгжүүлэх, зорилтыг хэрэгжүүлэхийг дэмжих үйл явцыг бол одоо менежментийн хүрээнд авч хэрэгжүүлдэг юм байх нь. За ингээд асуулт. За та манлайлагч мөн үү? Тодорхой хэмжээнд өөртөө ийм асуулт тавиад би манлайлагчийн ямар тулгуур зүйлсийг надад байгаа вэ? Би манлайлагч мөн үү гэдгийг бас та бүхэн өөрсдөө асууж бодох хэрэгтэй. За тэгэхээр манлайлагчийн тулгуур зүйл нь юу гэдэм бэ? Мэдээч хэрэг хүн болгон өөр хүн болгон харилцан адилгүй байдаг. Мэдлэг чадвараараа, боловсруулаараа, нас хүүсээрээ, ажлын туршлагаараа, эрэгтэй эмэгтэйгээрээ, мэдээллийн ялгууртай байдлаараа мөн тэгүнчлэн хоббигоор хүртэл өөр байдаг. Эдгээр нь болохоор юу гэсэн үг вэ гэхээр манлайлалын их сурвалж, нөөц, хэрэгсэл болдог байна. Тэгэхээр танд манлайлалын ямар хэрэгсэл байна вэ гэдгийг та бүхэн өөрсдөө бас бодох ёстой юм аа. За манлайлагчийн онцлог гэж юу вэ гэж. Хүн бүрийн онцлогоос хамаарна манлайлагч чадвар, арга барил нь бас өөр байдаг. Гүйцэтгэх ажлын зорилтоос хамаарч манлайлалын төрөл, хэлбэр нь бас өөр байна. Манлайлагч нь үргэлж манлайлаад байдаггүй. Зарим үед дагалдагч байна. Ажиглагчийн байрны суурнаас ханддаг. За нөхцөл байдлыг боддоор үнэлэх явдал бол манлайлагчийн чухал шинж чанар. Манлайлагчийн үндсэн шинжүүд нь юу байд юм бэ гэхээр мэдээж хэрэг дагагч байна. Сайн дурын үндсэн дээр ажилдаг, хамтран ажиллах ёстой онцлог тохирсон ажлын хувилбарыг боловсруулдаг, итгэлцэлтэй, дүрм журмыг сайтар мэддэг, маш сайн ажиглагч байдаг. Хамт олонний төлөө байх, зохион байгуулах чадвартай, оновчтой шийдвэр гаргадаг, бүтээлч байдаг, эрх мэддэг, дасан зохицох үйл ажиллагааг дэмждэг, чаддаг, нөхцөл шаардлагыг мэдэрдэг, сайн туршлагыг нутагшуулдаг, ёс суртахууны хувьд загвар болж чаддаг, үйл ажиллагаанд хяналт тавих гэх мэт шинж чанаруудыг бүгдийг агуулсан байх шаардлагатай. Тэгэхээр энэ олон шинжүүдийг эзэмшсэн, энэ олон шинжүүдийг агуулсан, энэ олон чанаруудыг чанаруудтай энэ олон шинжүүдийг хадгалсан энэ хүн бол манлайлагч байж чадах нэ. За тодорхой зорилгогүй удирдах байгаа хүн бол манлайлагч мөн үү? Мэдээч хэрэг үгүй шүү. Зорилгогүй удирдана гэдэг нь залуургүй онгоц далаад хөвгтөл адил гэсэн үг. Тэгэхээр манлайлагчийн арга барил нь юу юм бэ гэдэг ингээд үзэхээр мэдээж хэрэг зорилго чиглэсэн байна. Хүмүүсийн хоорондын харилцаанд тулгуурсан байдаг байна. Манлайлагч бол оролцох талуудтай хамтын ажиллагааг бэхжүүлсэн, хамтын ажиллагаатай ийм байх нэ гэж ойлгож болно. Тэгээд эндээ үндслээд танд хоёр эргцүүлэх асуултыг тавья. Танд манлайлагчийн шинж чанар байна уу? Танаа дүрийн бус байгууллагт манлайлагчийн шинж чанаруудыг өөртөө багтаасан ямар хүн бэ? Хэн бэ? гэдгийг та нар бас сайн бодох хэрэгтэй. За нөхцөл байдлыг боддоор үнэлэх нь бол манлайлагчийн маш чухал шинж чанар юм. Жишээлх юм бол ингээд толинд өөрийгөө харъя гэж үтэй. Гэтэл толинд өөрийн чинь дүрс биш. Өөр хүний дүрс харагдвал ямар байх вэ, тийм ээ? Тэгэхээр энэ нь бол бодит байдлыг өөрөөр харж яана гэсэн үг.
За мөн зоригтой удирдах ёстой. Мөн хариуцлагатай байх ёстой. За хариуцлагатай байна гэдэг нь юу гэсэн үг вэ гэхээр хариуцлагатай манлайлагч гэж хий юм бэ? Зөрчлийг хэрхэн зохицуулж чаддаж байгаагаар нь хариуцлагатай манлайлагч гэж үзнэ. Цаг хугацаа хэрхэн үр ашигтай ашигладаг юм бэ? Хэр оновчтой шийдвэж гаргаж байгаагаар нь хариуцлагатай манлайлагчийг тодорхойлж болдго юм байна. За манлайлагч болоод менежерийн ялгаа. Манлайлагч бол өөрчлөлтийг урьдчилан харж өөрчлөлтийг хийдэг, сэтэлжүүлдэг, урамшуулан зоригжуулах үйл ажиллагааг хийдэг. За менежер болоод ирэхээр эрхэм зорилгод хүрэхийн тулд хамт олныг зохион байгуулж үр дүн төрөгдөг. Удирдах арга ухаан мэргэжсэн тулгарсан асуудлуудыг шийдвэрлэдэг. Тэгэхээр менежер гэдэг нь тухайн эрхэм зорилгод хүрэхийн тулд хамт олныг зохион байгуулж байгаа хэлбэр. Манлайлагч бол өөрчлөлийг урьдчилан хараад хийж идэг, өөрчлөлтийг хийдэг хүнийг манлайлагч гэж нэрлэдэг байна. За удирдлагын арга барилуд байдгийн байна. Зарчмын үндсэн ялгаатай хоёр төрөл байдаг байна. Нэг нь бол манлайлагчийн хувьд штэ захирангуй удирдлагын арга, хамтын удирдлагын арга гэж арга барил гэж. За захирангуй удирдлагын арга барил нь бол удирдлагын арга барил нь нэг хүний шийдвэр гаргадаг. Удирдах ажилтан өөрийн шийдвэрийг хүчин төгөлдөр хариуцдаг. Түүн тавигдах шаардлага нь юу гэхээр хариуцлага мэдэрдэг. Өөрийгөө хянахтай холбоотой бусад шаардлагуудыг тавигддаг. За хамтын удирдлагын арга барил нь бол хамтарсан шийдвэр гаргадаг. Удирдагч нь ажилтнуудынхаа ур чадваруудыг тохиромжтойгоор хөтлөн чиглүүлдэг. Тавигдах шаардлага нь юу гэхээр нээлттэй байна. Өргөн хүрээнд хамтран ажиллахад бэлэн байх нь шүү дээ. За орчин үеийн удирдлагын чиг хандлага юу болж байна вэ? За ямар ч гэсэн шийдвэрүүдийн тухай асуудлыг хариуцсан түвшинд гаргах хэрэгтэй байдаг юм байна. За цөөн тооны биш аль болох олон тооны ажилтнуудаар шийдвэр гаргалтанд оролцуулах боломжтой байх хэрэгтэй юм байна. Тусгаалсан ажил, төслийн албан тушаалын байр, нарийн тогтоосон ажил үүргийн хуваар, хамрах хүрээ, ингэснээр яах вэ гэхээр ажилтнад чөлөөтэй шийдэх боломжийг олгох хэрэгтэй юм байна. За тухайн ажилтнад зөвхөн мэргэжлийн шалтгаанаас тодорхой шийдвэр гаргаж чадахгүй тохиолдолд дээш нь хандах өөрөөр хэлбэл ажлын хариуцлага дээрх албан тушаалтанд дамжуулах юм байна, цааш нь дамжуулах юм байна. Алдаа бол суралцах боломж гэж ойлгох ба түүний төлөө шийдэгдэх биш харин системээр үнэлэгдэнэ гэж үзэх юм байна. Манлайлагчийн гол зүйлүүд нь бол бага бүрдүүлдэг байх ёстой, бага удирддаг байх ёстой, зөрчил гарвал шийдвэрлэдэг байх ёстой, цагийг зохион байгуулдаг байх ёстой, цагийн зөв зохион байгуулалттай суралцагч, өөрөө дагагч өөрчлөлтийг өөрөө удирддаг ийм шинжүүдтэй байвал та манлайлагч байх нэ. Эдгээрийг хийж хэрэгжүүлэх мэдлэг ур чадвар танд байна уу? Эдгээрийг хэрэгжүүлэх мэдлэг ур чадвар гэдэг нь менежерийн ур чадвар гэсэн үг. Тэгэхээр эцэст нь хэлэхэд байна. Эдгээр асуудлуудыг бага бүрдүүлэх, бага удирдах, зөрчил гарвал шийдвэрлэх, цагийн зохион байгуулалтыг зохион байгуулалттай байх, суралцдаг байх, өөрчлөлтийг удирдах гэдэг эдгээр шинжүүдийг агуулсан байх юм бол та манлайлагч байж чадах нэ. Тэгэхээр та бүхэн өөртөө энэ асуултыг үлдээгээд би манлайлагч мөн үү гэж өөрөөсөө асуух хэрэгтэй болох нэ. Тэгэхээр өнөөдрийн хичээлээр бид манлайлалын талаар ойлголт өгөхийг оролдлоо. Мөн манлайлалын онол, хандлага, манлайлалыг хэрхэн хэрэгжүүлэх, ямар нөөц, боломж, манлайлагчийн арга барил, ур чадварын талаар та бүхэнд танилцуулахыг оролдлоо. Энэ удаагийн хичээлийн бие даалтын ажил 1. Өөрийн байгууллагын зохион байгуулалтын диаграммыг зурно. Албан тушаалын бүтцийг судална. Удирдлагын ямар төрөлд хамаарахыг тодорхойл. Хаана манлайлалыг хэрэгжүүлэх шаардлагатай гэж үзэж байна вэ? Зохион байгуулалтын ямар өөрчлөлтийг хийж болно гэж харж байна вэ? За оролцогчдаа өнөөдрийн сэдвийн бие даалтын ажлаа амжилттай гүйцэтгэх нь ялагч болж 100,000 төгрөгийн шагнал авах боломж байна. Та бүхэнд амжилт хүсье. Дараагийн хичээлээр иргэн уулзцгаая.